Өглөөний мэндийн үзэгчдээ таны мэдлэгт нэг нэмэхээр нэмэх нэг бодлыг хэлж байна. Өнөөдөр үзэгч та бүхэндээ зориулсан мөн дөнгөж оюутан болж байгаа залуустай зориулсан оюутан байх хугацаанда цагийг хэрхэн үр бүтээлтэй өнгөрүүлэх талаар сонирхолтой ярилцлагыг өргнүүлэхээр сонирхолтой зочин бид бүхэн урьсан байгаа. Ингээд хүрэлцэн ирсэн зочноо та бүхэнд танилцуулъя. Мөрөөдөлд хүрэх зам төрөмс байгуулгын үүсгэн байгуулагч Идэр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд цаг амарсан уу? Цаг амарлаа, цаг амарсан. Урьж ярилцуулж байгаа бол бас баярлаа. Тэгэхээр юу түрүүнд яг хичээлийн шинэ жил эхлэх гэж байна. За тэгээд хэдий ковидын нөхцөл байдлаа дэлхийн улс орнууд байгаа ч гэсэн манай улс орн ч гэсэн бас тухайн нөхцөл байдлаа тохируулсан тодорхой дүрм журмыг гарган. За тэгээд ерөнхийдөө бол аль болох тийм ээ ариутгал бүх зүйлээ хийгээд ер нь хичээлийн шинэ жилийн өгцөн ажлууд бол бэлтгэл ажиллагаа хийгээд явж байна. Яг энэ үед бол шинээр оюутан болж байгаа заман оюутан болоод хугацаанд суралцаад явж байгаа оюутан залуустай зориуллаад ер нь яг энэ оюутан байх хугацаанд бид бүхэн цагийг хэрхэн үр бүтээлтэй өнгөрүүлэх ёстой гэдэг юм бол ер нь оюутан гэж ямар нэгэн юм бэ? Хойтон гэж ямар хүн гэвэл тэгэл одоо суралцаж явж байгаа амьдралын одоо том гараанд нь ингээл гарч байгаа одоо хамгийн чухал үйлдэл одоо өөрөө жихэн цэнгэлж хөгжүүлэх ятар чухал момент нь багт ойтон болох. Тэгэхээр ойтон болж байгаа залуустай хандаж хэлэхэд ойтон байх ч угаасаа нэлээд хариуцлага. Ойтон байхад бид маш олон зүйлийг сурна. Гадаад байноу, дотоод байноу, хаан сурсан ч гэсэн бид нэр бие дааж сурдаг. Бид нэр ихтдээд сургуульд одоо академик боловсрол авж байгаа хажуугаар ойтон байхад нөө амьдралд ингээд суралцаатай. Яг бүгдийн сурахгүй маяг хажаад basic буюу энгийн жижиг зүйлсүүдийн ингээд суралцаад бас ажил хийж үзээд ер нь ойтон байх тэгэл айгуу чухал үе тэгэл тэр үед аль болох бид нэр өөрийгөө туршлагажуулаад аль болох одоо цагийн ажил хийдэг ч юм уу, сайн дурын ажил хийл өөрийгөө загвал байлгаад байх хэрэгтэй. Үнэхээр загвал байх хэрэгтэй. Үнэхээр загвал ажиж бид нэр ах хүчин ойтон байх үед л үнэхээр загвал байдаг. Тэгээд би бас их сургуулаа төгссөн. Тэгээд ер нь хамгийн гоё үе чи ер нь ойтон цаг гэдэг хүмүүс бас ярьдэн шүү дээ. Тэгэхээр оюутан басны дараа бие даачлаа гэж бид бүхэн боддог. За бие даа гэдэг нь яг юу хэлээд байна вэ? Бид нар яг оюутан болоод юунаас эхлэх ёстой гэдэг юм бол магадгүй цагийн ажил хамгийн ихэнд хийж үзэх хэрэгтэй байдаг юм болоо. Аль эсвэл ерөөсөө өөртөө байгаа өнгөцсөн цаг хугацаагаа хичээлийн ихтэй зориулах хэрэгтэй байдаг юм болоо. Юу нэг энэ хуваарлтуудыг хэрхэн яаж хийвэл зохистой гэж таны хувьд боддог вэ? Хуваарлтыг оюутнуудын хувьд, сурагчдын хувьд, ер нь хүмүүсийн хувьд хамгийн том асуудал байдаг л та. Хуваарлтын хувьд бол яг хөө тэгэл яг бие даа гэдэг концепц нь болохороо өөрөө яг хүмүүс ахуун тал дээр бие даах гэдэг илүү голчилж ярьдаг л та. Одоо санхүүгийн хувьд хараад бас болоод ядаж хоолтой хомгийн төрөөсөн юм ингээд болгоод яваад. Тэр яг бие даах гэдэг үгнийх нь утга нь болж өгч байгаа. Оюутан байх цаг хугацаа нь бас яг айгүй чухал point нь болж өгч байгаа хэл та. Бас нөгөө талаасаа бие даах гэдэг явдал нь юу гэсэж байгаа нэгдгээ олж мэдээд тэрийн ха төлөө хичээгээд тэг сайн нөө цагийн менежменттэй зохицуулах нь бие даах юм болов. Цагийн менежмент тал дээр тэгэл ярахад одоо сайн төлөвлөх хэрэгтэй. Яг юу хамгийн яаралтай, юу хамгийн яаралтай биш байна, хэр чухал байна гэд. Би бол одоо цагийн менежментийн тал дээр шууд хуваарлаад явчихдаг. Одоо энэ сард би яг ийм нэг календартай байхгүй юу? Календар дээр тэгэл ийм хийн, энэ хичээл нь тэд өдөр орно. Энэ хичээлд нь энэ өдөр нь хичээл авахгүй байх гээд тэр өдөр нь ажлынхаа дадлах хайдаг ч юм уу, дадлах хайгуудаа энэ өдөр боломжтой гэж бодсон гут нь тэр сул өдөрт нь дадлахыг хуваарийг тавьчихдаг ч юм уу, тэ. Тэгэд тухайн өдрийн хийх ажлуудыг болохоор цаасан дээр гоё бичээл, хуваарлаад аль нь илүү чухал гэдэг олж мэдэхгүй байлаа. Оноогоор ангилцдаг. Гурав нь хамгийн чухал, хоёр дунд зэрэг, нэг чухал биш гэдэг. Тэгээд нэгээс гуравтлаа ангилдаг ч юм уу. Тиймэрхүү маягаар одоо бие даагаа төөрийнхөө амьдралыг зохицуулаад явах нь аюу чухал ах л та. Тэгэхээр таны хувьд бол яг цагийн менежментийн хувьд яг өөрө календар гаргаад тэмдэглээд явд юм байна. Тэгэхээр хүмүүсээс асуудаг л та яагаад заавал одоо цагийн менежментийг гаргахтаа бид нэр заавал бич хэрэгтэй юм уу? Эсвэл заавал календар дээр хөтлөх хэрэгтэй юм уу ч гэдэг юм уу те. А аль эсвэл бид бүхэн яг тэгэж сараар төлөхөөс илүүтэй өдөр өдрөөр нь төлөх нь илүү оновчтой байгаад байна уу? Мөн цагийн менежментийг хийх нь бол өөрийн хувийн зохион байгуулалт сайтай байх хэрэгтэй юм болов уу? Өөрийнхөө яг өглөө хэдэн цагт босхов тийм ээ? Орой ерөөсө яг одоо 8 цаг хэл бүх юма хийгээд дуусгацсан байх хэвээр миний амралтын цагт гэдэг юм уу? Яг хувийн өөрийн нарийн зохион байгуулалттай байснаар цаашлаад бид нэг энэ ажлуудынхаа цагийн менежментийг гаргах юм болов гэж бодож байдаг. Наач аягүй сонирхолтой асуулт та. Хүмүүс яхав төгс биш. Бид нар бүгд тэрэ ой санамж муутач биш яхав. Ер нь мартах юм аягүйх гардаг. Ялангуяа загуу болоод олон юм гээд ирэхээр аягүйх мартдаг. Хүмүүсийн гарда нэг алдаа болохоор аягүйх чадахгүй боломжгүй чадамжгүй байж аж маш олон зүйл ингээд өөрийнхөө нуруунд дээр ачаал авчдаг. Одоо чи ажил хийж үзээг хөхт ажил хийнгүүтэ давхар одоо клабд явдаг ч юм уу та. Одоо сакс макс сонгохдаг ч юм уу та. Олон юм ингээд зэрх хийгээд ирэхээр хүлээлт өндөр тавьчдаг. А нөгөө талаас нь гэр бүлийнх нь хүлээлт нь аягүй өндөр болоод ирэхээр тухайн өхнө тэрэнд нь хүрх гээд хит нөгөө хувийн зохион байгуулалт багтаа байж гад гинт нэг тийм ачаалтаа болоод ирэхээр стрессдэг. Тэгээ стресс гэхээр би чадахгүй юм байна. Би ерөөсөө боломжгүй юм байна. Хөөхдөө чадаад би чадахгүй гэдэг. Өөрөө аягүй буруугаар ингээд бодоод. Тэгээд тэрийг ингээд буруугаар бодоод тахаар өөртөө итгэлгүй болчихдээ. Би ер нь болохгүй юм байна, чадахгүй юм байна гэдэг.
баагаар бид нэр айгуу дасах хэрэгтэй юм шиг байлаа л дээ өөрөө. Тэгэхгүй жижиг жижигээр л ингээд ахиулалах хэрэгтэй байх. Магадгүй нэг ном уншдаг байвал нэг хуудас илүү уншдаг гэсэн юм. Магадгүй маргааш нь хоёр хуудас олгохдаг ч юм уу. Ажил хийхдээ бас шууд хачаалттай ажил хийх юм чинь юу юм. Эхлээд нэг 7 өдрийн 10 цаг ч юм уу баагаар ингээд нэмэхгүй л бол ер нь айгуу хэцүү л дээ. Тэгээд календараар төлөвлөх үү, яаж төлөвлөх үү гэдэг асуулт байсан шүү дээ 20 дугаархантай. Тэн дээр болохоор календар дээр яг жилийн одоо ямар чухал өдрүүд байгаа гэдэг бичих хэрэгтэй байх л та. Энэ өдөр ийм арга хэмжээ олно. Ийм өдөр одоо тэний тэр үний төрсө өдөр олно. Гэт бүр яг гол өдрүүдэд зонготой 7 хоног 7 хоногоор нь төлөвлөгөө гаргаад гэтээ бүр яг нарийн тэтэс тэн цагийн орно би энэ өдөр ингэж басна. 5 хоногийн дараа би 7 цагт басна гэж байхгүй шүү дээ. Тийм үстэй. Өмнөх өдөр нь бид нэр яг хитэн цагт босох уу? А юу хийх хэрэгтэй? Юу яаралтай? Тэрийгээ бид нэр хийх болохоор тухайн үний менежментийн асуудал яригдаал юм л та. Юу чухал гэдгийг мэд хэрэгтэй. Тэгэхгүй бол үнхээр хэцүү. Энд дэр нэг юм сонирхолтой зүйлс санаанд орж ирж байна л да. Залуу хүн завтай байна гэдэг бол ер нь бол тий тааламж үзүүлээ. Тэгэхээр ер нь аль болох залуу хүн эрт тосох хэрэгтэй. Ерөөсө баг ундаж их хөдөлмөрл гэдэг. Энээр ер нь таны үзэл бодол ямар байдаг вэ? Аа би бол хувьдаа шулуун байхад бол амар дээр үеийн үзэл бодол үгэл юм шиг санагдаж байна л да. Яг гол уг нь зөв талаас нь хараад үзэх юм бол залуу хүн өөрийгөө хөгжүүлээд аль болох завгүй тэг мундаг болох ёстой гэдэг тийм санаа явж байгаа. Хэлж байгаа арга нь айгүй буруу үгэлтэй. Унтаж баг унт гэхээр одоо хаашин тэр хүн унтвал бүтэмж судалгаанууд бүх сургуулиудын судалгаанууд судалгааны хүрээлэнгүүдийн судалгаанууд харуулхад хүн бүтэн ойртой байж илүү амжилттай байна. Тэгэхгүй бол баг ойртой ингээл явуулах харчаа тухайн хөлт нөө хичээлээ сорж авах чадвар ойлгож авч тэрийг апплай хийгээд амжилт дээр хэрэгжүүлэх эсвэл бол магадгүй тэр үтмийн тамир хичээлэх одоо олон олон зүйл дээр нойр багтай байх юм бол тэр хүний бүтэмж нь ингээд баг аахгүй. Тэгэхээр нойр аимс авах хэрэгтэй. Хүн өөрийгөө хайрлаад залуу хүн ядарчлахгүй ингэж болохгүй тэгж болохгүй гэж бол болохгүй. Залуу хүн бол хүн а энэ гэхдээ залхах хэрэгтэй гэсэн үг бол биш аахгүй. Тэ яг залхахгүй байх хэрэгтэй. Загүй байх хэрэгтэй. Гэтэ давхар нойроос авах хэрэгтэй. Тэр нь хувийн зохион байгуулалт өөрийгөө хэр хайрлж яадаг тийм л сэтгүүн дээр ажиллаад ах шиг байна л да. Тэгэхээр сурагч болон оюутан хүмүүр яг тэтгэлэг тамагтай хүсдэг, хөнгөлөлт урамшуул эдлхийг хүсдэг тийм ээ. Тэгэхээр яг энэ дээр нэг оюутнууд төгөөмөл ярьдаг яринууд байдаг л та. Би юу гэсэн ингэдэг маш олон газрууд руу, маш олон сургуулиуд руу хүсэлтэй илгээж үтсэн. CV-г илгээсэн, гэвчих. Би юу гэсэн тэнцэж байгаагүй, юу гэсэн тэтгэлэг эдэлж байгаагүй. Тэгэд яагаад би юу гэсэн эдлэхгүй, тэнцээгүй гэж ойлгохгүй. Би өгнөл яг л бүрэн бүтэн тэ өөрөө мэдээлэлүүдийг бүгдийн сайн явуулсан. Ингээд өгнөл хичээл зэтгэл гаргасан. А тэгснэ энэ дэж юу гэсэн тэтгэлэг авч чадаагүй гэдтийг. Юу н оюутан байх цаанаа тэтгэлэг хамрагдахын тулд бид нараас юу юу шаардагдах хэрэгтэй гэдгийг түгээмэл оюутнууд бид нар яг юун дээр алтаад идэх юм бол тэр одоо таасаа яран дээр хэллээ шүү дээ. Хүүхд толго материалаа явуулж чинь хүүхд толго хичээл зүтгэлж чинь гээд тэр яг асуудал нь тэр байхгүй юу? Хүн болгон адилхан хичээгээл идэг тэр үүнд яг онцгойрхан байхгүй байхгүй юу? Айгу асуудал та. Тэр яг юу тэр онцгойлох онцгой одоо тал юм одоо бизнесээр яхад одоо та competitive advantage буюу одоо өрсөлдөх юм чадамж давуу тал нь юу юм бэ өрсөлдөхчээсээ гээд бодоод үсэх юм бол тэр хүний нийгмийн а тэр хүний хинбэ гэдэг тэр ертөнцийг харах үнцэг тэрийг эсэгээр илэрхийлж болно. А 3 дугаарт нь тэр хүний хэлийн чадвар хэрвээ тэр хүн англиар ярьж байна уу, франц хэлтэй байна уу, давхар хэлтэй байл яг яах вэ? Тэгэхээр яг уу ямар улс руу суралцахаас хамаараа шалгуурууд нь өөрчлөгдөж байгаа. Монголын контекстээр ах юм бол яг уу мэдээч нетворкинг сайтаа хэрэгтэй. Монголын контекстээр бас эсэмсээ одоо тийм бичих чадвар сайтаа хэрэгтэй. Нийгмийн ажил маш их хийс байх хэрэгтэй. Дүн тодорхой хэмжээнд л чухал байх л та. Америк, Австрал, Шинэ Зеланд гэдэг улсуудын түвшинд ярих юм бол яг хуу англи хэлний чадвар мэдээч өндөр байх хэрэгтэй. Айлцсан оноо өндөр байх хэрэгтэй. Америкийн хувьд бол SAT гэдэг 10 жилийн хүүхэд магадгүй Америкийн бакалавр зохчвол SAT өгөх хэрэгтэй. Тэрний оноо нь аягүй чухал олч өгнө. За тэгэл одоо жижиг сайжиг эсэ бичих багшийн тодорхойлт дүн нийгмийн итгэх гэл олон юмнууд ороод ирж байгаа хэл та. Тэр хүмүүсийн алдаг юм дахиад хэлэхэд хит энгийн байдаг ерхий байдаг тэр хүн яг одоо бодох хэрэгтэй асуулт байгаа л да яг би ингээд өнөөдөр материалаа явуулж хад наттай адил 10 мянган хүүхдээ явуулж байгаа байхгүй яг би тэр 10 мянган хүүхдээс юугаар онцгой а хоёр дахь удаатаа тэр сургууль нь би яг ямар давуу талыг би болгож байгаа гэдгээ бодох хэрэгтэй тэгэхгүй бол тэр хүн 1000 хичээгээд идэх сургууль нь хийжээч авахгүй тэр хүн өөрөө миний юу онцгой юм бэ гэдэг хэрэг онцгой зүйлээ олж чадахгүй бол тэр хаах хэрэгтэй тэр давуу талыг хүн өөрөө бүтлгүүчээж суралцчиж бүрдүүлэх хэрэгтэй байх л да Аа. Энд дээр бас нэг зүйл яригдчихж байгаа. Сайн дурын ажил хийх хэрэгтэй гэдгийг жаа. Одоо ер нь ингээд хараад хахад маш олон их дээд сургуулиудын тэтгэлэг хөтөлбөрөд зарлагдхад ингээд шаарддаг зүйлс нь хэр их сайн дурын ажил хийсэн байна. Хэр их өөрийгөө хөгжүүлсэн байна гэдэг шалгуурууд бол 1-2 дугаарт бичигдсэн байдаг. Тэгэхээр за зарим оюутнуудын хувьд гэх юм бол цагийн ажил хийх нь бол за зүү ясны хэрэг өөрөө бие даах хэрэгтэй юм байна. Санхүүгийн өөрийнхөө санхүүг өөрөө удирддаг болох хэрэгтэй юм байна. А нөгөө тийгүрээ сайн дурын ажил хийнэ гэдэг нь өөрөө сайн дурын гэдэг
үг байгаа учраас бид бүхэн ямар нэгэн жинс ашиг хонжоо харахгүйгээр сайн дурын онцон дээр бид нар тусалж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь сайн дурын ажлыг хийснээрээ тухайн оюутнд ямар онцлог давуу тал бий болох юм. Энэ тал дээр бас өөрөө бас яг маш олон сайн дурын ажлуудыг хийдэг, маш олон дөрөвс байгууд ажилладаг. Тэгэд залуустайгаа маш олон хамтарч ажилласан ажлууд байгаа учраас яг энийг бас ямар онцгой сардаг байна. Тийм байна. Яг би Австралид суралцаж байгаа хугацаанд 3 жил байсан Австралид. Тэгэхэд би хичээлээ бүтэн цагийн 7 хоногийн 4 өдөр хичээлд суудаг байсан. Тэгчээд би 7 хоногийн 5 өдөр бараг ажилладаг байсан оройн. Тэгтээд яач ядарч ажиллаж байсан гэсэн би цайн дурын одоо ажил хийх гэж цаг гаргасан. Яг тэгэхээр би тэр ажлаа гаргачихэд нөө танилын үрэг хэлээд байгаа байхгүй. Ямар мэдрэлт би дуртай байна, хоббитой байна гэдгээс хамаарч агаад тэрэндээ зориулаад гой цаг гаргаад тэгжиж бид нэр одоо магадгүй ажилд орчих болно. Гэтэ яг ажилд орно гэж сайн дурын ажил хийх нь юм. Гэтэ яг хүн болгонд хийх өөрөөр шалтгаанууд байгаа. Заавал ийм шалтгаанаар хийдэг юм байхгүй. Хүн болгон өөрөөхөө төр хүсэж байгаа зүйлээ гатлаа яг хаа юу хэрэгтэй вэ дээр үнслэх шийдвэр гаргах хэрэгтэй. Тэрний яг сайн дурын ажил байж болно, байхгүй байж болно. Үнэхээр цаг байхгүй 7 хоног одоо 7 өдөр ажиллах хэрэгтэй байх юм бол санхүүгийн хувьд мөнгө хэрэгтэй бол цагийн ажил хийх хэрэгтэй. Цагийн ажил хийснээрээ бид нар бүтэн цагийн одоо ажил хийхээс өмнө цагийн ажил бид нар хийж үтснээрээ бид нар хариуцлагатай болдог. Маш олон төрлийн ааш цантаа хүмүүстэй харьцсан. Одоо Монголд үйлчлэгээний салбарт ажиллаад үзэхэд бол хүмүүсийн ааш бол мэдчихдэг аимсаа. Яг ямар хуу ааш танд яаж харьцвал зүгээр байдаг гэж мэдчихдэг тийм үү. Яг иймэрхүү маягаар бид нар хүмүүсийн нөө психологи буюу сэтгэл зүй талаас нь ингээд ойлгоод ирэхээр дараа нь магадгүй менежер болох, дараа нь магадгүй удирдахч юм уу, дараа нь магадгүй том компанид ороход хүмүүс менеж хийдэг, хүмүүстэй харьцдаг, interpersonal буюу тэр хувь хүний soft чадваруудыг эзэмшээд авчдаг л да. Тэгэхээр яг аль аль нь даваа талтай гол нь яг тухайн хүн яг ямар хөө болцоотой байна, юунд хобби таа гэдэс хамаарат сонголтоо гаргах хэрэгтэй байх л да. Тэгэхээр тантай нэгэн зэрэг нэгэн зүүн амьдарч байгаа цаг үе яг энэ зүүн хөл зэрэг залхаж байгаа залуучуудад тулгамдаад байгаа асуудал нь юу байна гэж та хардаг вэ? Тань магадгүй яг таны өөрийн найз нөхөд бас хилдэг байх тийм ээ. Альсэл суралцаад явж байгаа дүүнэр бас хилдэг байх. Тэгэхээр яг ойдон байх хугацаанд их сургууль сурах хугацаанд ийм асуудлууд тулгардаг юм байна. Ингээд яг энэ асуудлуудыг яаж шийдэх вэ? Эсвэл ийм байгаад байна. Яах вэ гэдээ маш олон бас найз нөхөд тань бас танд хилдэг байх. Тэгэхээр яг энэ өнцгөөс үзэхэд та яг эдгээр л асуудлууд яг ойдон байхад хамгийн ихэр тулгардаг юм байна да. Аа тэгээд үүнийг яаж шийдэх вэ? Хэрхэн үр дүнд хүрэх вэ гэдгээр та яаж ажилладаг вэ? Мэдээч одоо санхүүгийн хичээлийн ачаал гэх юм ерөнхий хүмүүс болгоны ярьдаг асуудал ярмаар байна. Энд дээр арай өөр асуудал ярих юм бол тухайн хөлт өөрөө голдог. Чадахгүй байна, би хэцүү байна, би бүтлгүүтэд энэ би ер нь юугаараа лаг ингээд өөрөөгөө ингээд дараад идэг. Өөрөөгөө дараад ахаар нөгөө потенциалаа хүн хардгу. Хүн болгоно нөгөө потенциал чадах нь байгаад байгаа мөртлөө тэрийг харахгүй улмаас жинхэнэ тэр потенциал ашиглаж чадахгүй болохоор фейлдэд байгаа байхгүй тэр юм. Өөрөө л зохион байгуулалттай хүн бүтлгүүтэд байгаа байхгүй. Яг тэр хүн үнэхээр хичээгээд сул талуудаа давуу тал болгоод хичээх юм бол боломжтой л багчаа. Хоёрдугаарт нь болохоор дэндүүх нэгтгий харьцуулдаг. Монголчуудын асуудал нь юу юм Монголд хүүхдүүд залуучууд бага багт нь харьцуулаад ингэж өсгцэн. Чи айлын тэр хүүхдийг хардаа ийм байхад чи ийм байна. Тэгэхэд нөгөө олимпиад тэмцээн уралдаан нэгэ би буруу таагаад тэгтээ багаас нь ингэж ирэмблцэн. Тэр хүүхдүүд нөгөө нэгтгээ өрсөлдөж байгаа. Тэгээ өрсөлдөөд ирэхээр хүн нөгөө өөрийгөө хүлэн зөвшөөрөхгүй. Бусдад нөгөө хүлэн зөвшөөрөлтгөөд хүлэн зөвшөөрөлт бусдаас хайгаад ирэхээр өөртөө арай итгэлгүй болоод би энэ хүн шиг байх ёстой байнаа гэд өөрийгөө тэр харахгүй шал бусдад харьцуулаад идэх хэрэг. Тэр амар том асуудал. Тэгээ тэрнээс хамаарат 3 дугаарт нь боё тэрхэн өөрөө хайрлаадгүй одоо буруу хоолдог, буруу хүмүүстэй нээлдэг. За тэгэл одоо олоолон яа тэр ойднуудын яригддаг асуудлууд гардаг. Тэр яг ерхий ял иймэрхүү асуудлууд хамгийн их гардаг байх та. 4 дугаарт нь ойтон байхад нэг харах өнцгийн асуудал яригчаа л да. Юу нэхэр ойтон байх хугацаанд хүн зөвхөн их сурвалжийн төвшөнд сэтгээд өгөх байхгүй. Яг тэр одоо их сурвалжтай сурж байгаа болохоор их сурвалжийн найзуудтай багшнартайгаа нэг нийгмийн ингээд хүрээнд орчхороо тэр хүн их сурвалжийн төвшөнд сэтгээд өгдөг. Энэ хамгийн том алдаа. Яг тэр хүн их сурвалжийн дараа хаашаа явах вэ гэхээр ажлын байранд орчин тийм үү? Ажлын байранд орчиход ямар ажил яг юу хийх хэрэгтэй вэ? Тэр ажилд ороход ямар шалгуурууд хэрэгтэй вэ? Тэрийг бодоод тэрнтэйгээ уялдуулсан алхмуудыг оюутан байх дээр хийх хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл шатар тоглож байгаа хэд тэр хүн 10 нүдлийн цаатай харах хэрэгтэй. Тэгэхгүй ингээл нэг хивээл ингээл урт хугацаанд харж сэтгэж чадахгүй болохоор тэр хүн хөвчдөг байхгүй. Тэгэхээр за нэвтрүүлгийнхаа төгсгөл ойдын залуустай зөвлөлд зөвлөмж хэлэл юу гэж хэлэх вэ? Яг одоо 1-р курст орж байгаа. Зайлсэл яг 4-р курст төгсөх гэж байгаа. Эсвэл 2-3-р курстэй явж байгаа. За миний асууж амжаагүй таны бас хувьд бас энэ зөвлөлийг л яг ойдын залуустай урайлаад хэлчихэмсэн. Эдгээр зүйлсүүдийг анхаараарай гэж хэлчихэмсэн. Аа мөн ойдын махтаа яг эдгээр зүйлсүүдийг л сураад авчих юм бол бүр бидний амьдрал чиний ирээдүйд хамгийн хэрэгтэй шүү гэвэл юу гэж хэлэх вэ?
Яг нь бол нэгдүгээрт нь оюутан багтаа цагийн ажил заавал хийж үзэх хэрэгтэй. Тэжиж бид нэрс янз бүрийн юм сурна. Ялангуяа ресторанд ажиллахыг бол бүр их санал болгодог. Дахор хоол, хүмүүстэй харилцах төр соёл бүх юмуудыг сурна. Ахуйн соёл те би одоо менежмент цагийн те олон олон энгийн зүйлсүүдийг жижигхэн ажиллаас ч гэсэн олж яг болдог. Хоёр дахь нь болохоор тэгэл бас л өөрөө бити голоороо л гэж одоо хүүхдүүдэд хэлмээр байна л да. Хэн болгонд өөрсдөө гэсэн давуу тал байгаа. Тэр давуу талыгаа бид нэр ашиглах хэрэгтэй. Сул тал байгаа тэрийг хөлен чишөөрөөд улам суралцаад төгчөөд явах хэрэгтэй ахалтаа. Гуравдугаар нь болохоор дэндүү их мотивацинд битгий найдаар. Яг тэгэхээр одоо манай сошиал медиа инфлюенсерүүд бүх юм сайхан болно. Айгу гоё маа гэж ингэж ярьдэн штэ. Гэтэ яг үүндээ айгу хэцүү штэ. Мотивацтай эхэллээ. Урт богино хугацаанд амар гоё хаппи байгаа байхгүй. Тэгэл нэг өдөр жинд явлаа. 10 өдөр явлаа. Сарын дараа тэр юм явах болчихсон штэ. Яг ийм асуудал байгаа байхгүй. Тэр оюутнуудын асуудал мотивацээр тулгараад байгаа байхгүй. Dependent буюу ингэж тогтоод байгаа байхгүй. Хатуужилтаа хэрэгтэй. Хатуужил айгүй чухал концепт баг л та. Ерөнхийдөө яг тиймэрхүү юмнуудыг хэлмээр байна да. Тэгэл бус нь тэгэл өөрийгөө хайрлах хэрэгтэй, зөв хооллоод цагийн менежментээ сайн хийчихэл юм бол гаагүй. Эцэст нь бас яг хэлэхэд дуртай зүйлээ олох хэрэгтэй. Дуртай зүйлээ олж чадахгүй байгаа бол төрцөн юм шиг санагдаж байгаа бол тэр зүйл хайх хэрэгтэй. Тэр зүйлээ хайж авах явцдаа бүтлгүүт нь а бүтлгүүт жах хугацаанда бид нэр яг тэр бүтлгүүтэлтэй нүр тулахаараа жинхэнэ юунд дуртай байдэ бид нар олдог л бахал та. Олохгүй байлаа гэхэд бид нар яг хатуучльтай олон бага юмнуудыг сурна. Тэгэхээр хичээгээл одоо оролдоод үзэх хэрэгтэй. Өөр арга байхгүй. Оролдож үзээгүй үгээс одоо оролдоод алдсан дээр шүү дээ. Яг тэгэж залуучуудаа одоо төсгөлд нь хэлмээр байна да. Тэгэхээр залуучуудын бас нэгэн одоо санаа зовхтойг зайлсвэл одоо өөрийгөө илэрхийлэхээс, бусдын өмнө гарахаас, тэгээ оюутан насны дараа бас хамгийн ихэр гардаг зүйл самрын өмнө гараад, дэлгэцийн өмнө гараад ихтгэл тавьдаг шүү дээ. Тэгээ ихтгэл эрдэм шинжилгээний ажлууд гэдэг. Тэгэхээр яг энэ үед одоо нүур хагараагүй гэж ярьдаг те бусдаа санаа зовхны чинь зайлсвэл миний яриг хэнийг сонсохгүй байж магадгүй. Би эсвэл хэнийгний өмнө гараад сандрах юм байна гэдэг ийм айцтай байгаа хүмүүс төрүүлээд ер нь яаж яг энэ үед өөрийгөө хэрхэн нэгстэй байдгийм бол бусдын өмнө чөлөөтэй хэрхэн өөрийгөө хийх гэсэн байдаг юм бол яг хаа тэгэл одоо мэдээч практик тэр хүн энгийн яг шууд өдөр болгон ихтгэл тавина гэж байхгүй шүү дээ тэр хүн өдөр тутмын хүний одоо харилцаа интракшны хамгийн энгийн элементарны юмудаас тэр хүний харилцааны чадвар хөгжөөвчдөг өөрөө мэддэггүй байхгүй тэр хүн миний харилцааны чадвар хөгжөөд юм гэдэг мэддэггүй тэгэхээр одоо бас л сайн дурын ажил хүмүүстэй харилцах найзуудтайгаа ярилцах шинэ хүрээлттэй болох арга хэмжээнуудад явах дадлагын ажил хийх бүтэн цагийн ажил хийх багшаасаа юм асуух багштайгаа одоо тийм юм ярилцах үй тэнгийн найзуудтайгаа мэдлэгээ хуваалцах гэвэл бүх тэр жижиг зүйлс нь хүнийг арай өөртөө ихтэй тэр тулгараад байгаа тэр оо ханийн багасгах эхэлдэг. А тэрийн бүр үнэхээр хөвчүүл гэж бодвол яг тэр сонирхолтой оо клуб оо явах хэрэгтэй. Илтгэлийн оо клуб ч юм уу юу вэ? Оо магадгүй тэр хүн ном шатартай болоод ном сонирхчдын клуб явдаг ч юм уу те. Тэгээ тэрүүгээр оо бусдаа ярилцаа биеийн ном шин тань өгч бодож чинь гэдэг. Тэгэл өөр өөртөө ч гэсэн толонд хараад ингээд ярилцаад яг ямар үгнүүд хэлүүл зүгээр байна та. Тэгэхээр англи хэл хөгжүүлэхэд ч гэсэн яг англи хэлээ л хөгжүүлэх хэрэгтэй байх л та. Яг адилхан аргаар л бид нөө англи ярианы чадвараа нөө бичих чадвараа хөгжүүлэх боломжтой. Тэгэхээр оролдоолох хэрэгтэй. Гол нь зөв арга зүйгөө ашиглаад тэрнээсээ суралцчих юм болов уу боломжтой. Эцэст нь бас нэг ганц юм хэлэх юм арчиж. Англилээ л хөгжүүлч. Бус нь асуудал юу? Англи хэл тээ. Бус өөр хэлээ байвал тэр хэлээ л хөгжүүлч. Айгуу чухал. За тэгэл яг өнөөдөр бас бид бүхний урилгыг хүлээж хүрэлцээсэн танд маш их баярлалаа. Тэгэд залуучуудаа маш хэрэгтэй мэдээллийг хүргэсэн танд маш их баярлалаа. Цааш тахан таны ажилд үсэт амжилт хүсье гээрэй. За маш их баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилтыг хүсье. Тэгэд урьж оролцоосоо ядал баярлалаа. Тэгэд бүх оюутан залуучууд, хүүхдүүд та бүхэнд бас амжилт хүсье. Тэгэхээр яг үзэгтэй нэмэх нэг болон хамттай үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр та бүхэндээ нэг ч гэсэн хэрэгтэй мэдээлэл хүргэсэн болов гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр болонгийнхаа төсөл та бүхэндээ зориулад хүн бүхэн өөрийгөө хайрладаг байхасаа гэж энэхүү уриалгыг хэлмээрэн ингээд та бүхэн өргөжлүүлэн өглөөний минь 7 мэдрэх хөтөлбөртэй хамтдаа байгаарай.